Нэг сар гарангийн өмнө Солонгос улсын Сөүл хотын Итуан дүүрэгт хэлтөрийн баяр тэмдэглэж байсан хүмүүсийн дунд маш их бөөгнөрл үүсний улмаас осол болж 158 хүн амиа алдсан юм. Subscribe дарж бидний дэмжигдэг үзэгч та бүхэнд маш их баярлалаа. Эмнэлгийн яаралтай тусламж авч чадсан хүмүүс амьд үлдэж чадсан бөгөөд олон нийтэд өөрсдийн түүхээ хуваалцсан юм. Эдгээр хүмүүсийн нэгэн саяхан амьдарч байсан байрнаасаа нас барсан байдалтай олцсон гин. 12 дугаар сарын 12-ны өдрийн 23 цаг 40 минутын орчимд цагдаагийн байгууллагад сургуй алга болсон иргэний тухай дуудлага ирсэн байна. 30 минутын дараа цагдаа нар эрлийн ажиллагаа эхлүүлж алга болсон иргэнийг хайж эхэлсэн байна. Гэтэл тухайн шөндөө алга болсон өсвөр насны хүүг түрээсийн байрнаас нь нас барсан байдалтай олсон байна. Анхан шатны үзлэгээр түүнийг амиа хорлсон гэж тодорхойлсон байгаа бөгөөд цагдаа нар үхлийн шалтгааныг тогтоохоор үргэлжлүүлэн ажилласан байна. Итуаны осол болдог өдөр хүү найзуудынхаа хамт очсон байж, шахцалтаж арай хийж аврагдаж гарсан хүүг өмлөх дэмжлүүлж арай дээрдсэн байна. Тэрээр амиа алдсан олон тооны хүмүүсийг харан сэтгэл санааны готролд орч түүнийгээ даалгүй амиа хорлсон байж болцшгүй гэж олон нийт таамаглаж байгаа гэв. Ийм шалтгааны дараа амьд үлдсэн өөр нэгэн иргэн. Нүдний минь өмнө амьсгал хураа. Тусламж гуйн хашгирч байсан хүмүүсийн дүр зураг нүдэ айнах төдийд харагдаж, чихэнд сонсогдож байна гэж ярьж байсан байна. Нэг талаас сэтгэл зүйн гэмтэл авсан хүмүүс энэ шархаа даалгүй амиа хорлох сонголт хийх эрсдэл байгааг холбогдох байгууллагууд анхааруулсан байна.